За, шалгаж үзэхийн тулд яах вэ гэхлээр, за, утасныхаа дугуйт одоо мессеж дуудлага ирж байна гэдгийг шалгаж үзэхийн тулд утаа мэдрэгчин дээр одоо тест гэсэн товчин дээр нь 2 секунд ирээд дарахад одоо тестер дуугардаг байгаа. Тэгсэн үед одоо яг энэ сүлжээний чинь урд талд нь харилцуур болон мессежний зураг гараад одоо гар утас руу чинь дуудлага болон мессеж очдог байгаа. Тэгж шалгаж болно. Эсвэл энэнийхээ SOS товчин дээр дарангуут энэ чинь өөрөө SOS alarm. Түгшүүр. System disarm. SOS дарсан тохиолдолд бас таны утсанд дуудлага болон мессеж очдог байгаа шүү. Одоо энэ маань болохоор одоо байнгын тогон залгаатай байна гэсэн үг. За, тог ирсэн үед, цахилгаан тасарсан үед мөн тог цахилгаан холбогдсон үед, за, батарейны одоо мэдрэгчүүдийн батарей дуусах үед гэх мэтчилэн ингээд мессеж ирдэг байгаа. Одоо жишээлбэл нэг дахь утаа мэдрэгч, хоёр дахь, гурав дахь гэсэн тус бүрд нь бас ирдэг байгаа шүү.